Нийгэм хязгааргүй сонголтын дунд оршин байдаг. Эдгээр сонголтуудаас бид хэн болохоо, хаана хүрэхээ, хэнтэй хамт урагшлахаа сонгон, сонголт бүрийнхээ үр шимийг ирээдүйгээрээ баталгаажуулдаг. Бид анд нөхдөөрөө хүрээлүүлэн эрүүл аюулгүй сурч, хөгжих, хүмүүнших, хүмүүнлэг орчинг бүтээлцэж, тэнд хамтдаа суралцаж, тэнд хамтдаа өсөн дэвжин, тэнд хамтдаа хүсэл тэмүүлэлдээ хүрдэг. Таны мэдэхүйн төлөө чамд урам зориг өгч, чамтай хамт мэдлэгийн их далайгаар аялах хариуцлага өндөр мэргэжлийн баг хамт олон гэрэлт ирээдүйн төлөө бат зогсдог. Бид үндэсний хөтөлбөрийг дэлхийн шилдэг олон улсын хөтөлбөрүүдтэй хослуулан Монгол өв соёлоо дээдэлсэн үндэсний мөн чанартаа итгэлтэй амьдралын ухаан, мэдлэг, боловсрол, ур чадвараараа дэлхийд эерэг өөрчлөлт бий болгох хүүхдүүдийн төлөө өнөөдрийг бүтээж маргаашаар дамжин хиймэл оюун ухаан, мөн чанар дундаас тодрох гайхамшигт ирээдүй рүү зогсолтгүй аялсаар. Боловсрол бол аялал гэдэгт бид итгэдэг.